Улаанбаатар хөтөлбөр тасгалын болонгаар үргэлжлэн хөрж байна. За яг удаа та бүхэнтэйгээ Одонбаатар багштай хамт тасгалыг хийхээр Star Fitness төв дээрээ хүрэлцэн ирсэн байна. За өдөр болгоныг эрч хүчтэй, эрүүл амьдралын хэм маяг та бүхэнтэйгээ уриалахаар энэхүү болонгаа хүргэсээр байгаа. За Одонбаатар багш маань ер нь хизэнээс фитнесээр хичээлсэн бэ? 2019 оноос эхэлж фитнесээр хичээлж эхэлсэн. Тэгээ ер нь одоо фитнесээр хичээлснээр хүний амьдралд маш олон эерэг нөлөө гарч байгаа. Тэгээ хамгийн том нь юу байсан юм бол? Хамгийн том гэвэл зөв амьдралын хэв маяг юм болов. Ганцхан одоо фитнесийг сонгосноор одоо миний амьдралд эерэг өөрчлөлт маш их гарсан. Ганцхан сонголтыг л хийсэн байна шүү дээ. Фитнест л явсан. Тэглээ ах уу. За тэгвэл хүмүүстэй ч гэсэн энэ эрүүл амьдралыг уриалахын тулд хоёлаас маш амархан хаач хийх боломжтой тасгалуудыг зааж байгаа. Тэгээ өнөөдрийн хувьд ямар тасгалуудыг хийх вэ? За өнөөдөр бол одоо бүсгүүчүүдийн маань хүссэн хүлээдэг тийм ээ гэрээ нөхцөлд одоо өгзгөний элчин хөгжүүлэлт тасгалууд одоо өгзгөнд маш дуртай байдаг шүү дээ тийм ээ өгзгөө хөгжүүлнэ өгзгөө хэвлээ өгзөг гэл ингээд яриад явдаг болохоор тэнд нь илүү тулгуурлаад өгзгөний тасгал сонгосон. За эхний тасгал руугаа орох уу? За эхний тасгал ингээд гуц бивс чинь гэсэн үг. За ингээд дөрвөн хөллөөд за хоёр хөлдөө болон одоо гаранда мөрний хэмжээтэй заавлаа. За эндээс хоёр хөлдөө ээлжилж чинь гэсэн үг. За аршин сунглаа. За аршаа чигээд явна гэсэн үг. За энэ өгзөний тасгал аршаа ашиглалтай тасгал гэсэн үг. За энийг ингээд гэрээ нөхцөлд ингээд хийж болно. За хоёр талдаа ээлжилж чинь гэсэн үг. За хийхдээ шагаанда нэг хөндрүүлэх юм хийж болно тийм ээ. Эсвэл энэ тахимдаа ингээд гантел ингээд авчулсан ч болдог л доо. За ингээд хөндрүүлээд хийн гэсэн үг. Үр дүнгээ бүр илүү сайн гаргая гэж бодож явах юм бол. За энэ эхний тасгал ингээд энэ тасгал дээр одоо яг гэртээ таныг дагаад хийж яхад юун дээр алдах тохиолдол гарна? Одоо яг зөв хийвэл аль хэсгийн булчинд мэдрэмж төрөх вэ? За энэ тасгалыг хийхдээ анхаарах зүйл нь гэх юм бол одоо нуруугаа хэтэрхий ингээд хотоогоод байдаг тийм ээ. Хотоохгүй гэсэн. Зүгээр ингээд шулуун барьж байгаа л хамгийн гол нь хөлөөс сул аршинд сайн хамтлан жигээд өгнө гэсэн үг. Тэгээд зөвхөн өгзгөн дээрээ өгзгөний булчин дээрээ төвлөрөөд сайн чангалаад явна гэсэн үг. Эхлээд нөгөө хүн жимийн гэхээс илүү ингээд биеийн жингээрээ хийчихвэл илүү тохиромжтой. Тэгээд мэдээж харц доошоо харсан байна. Хэдэн удаа хэдэн оролтоор хийх вэ? За 3 оролтоор 15-аас 25-аар хийчихвэл зүйтэй. За бүгдээрээ 2 тасгалаа хийцгээе. За 2 тасгал мөн ялгаагүй саяны одоо байралтаа орж агаад за өгзгөний гадна дээд хэсэг. За өгзөг бөөрийнхөө болох тасгалууд гэж байдаг шүү дээ. Тийм учраас өгзгөнийхөө гадна дээд хэсгийг хөгжүүлцгээе. За гадагшаа алдлаад явна. Өвдгөөрөө баг зэрэг нуглаад за ингээд явна. За мөн ялгаагүй нуруугаа хит хотож болохгүй. Нуруу шулуун байна. За ингээд хоёр талдаа мөн ээлжлээд явнаа. 2 3 4 5 за ингээд явна. За бүгдээрээ 3 дахь тасгалаа хийцгээе. 3 дахь тасгал за дээш харж хийгээд за өгзгөний гүүр тасгал. За эндээс 2 гараа яг өгзгөний хаажууд гараараа газар тулчна гэсэн үг. За дээшээ болохдоо өгзгөө чангалаад дээрээ сайн бариад өгнө гэсэн үг. За доошоо амьсгалаа авлаа. Дээшээ гаргалаа. За ингээд явна. За мөн хөндрүүлэх гэвэл одоо энэ ташаан дээрээ тийм ээ гантел янз ямар нэгэн жин аваад хийж болноо. Ингээд явж болно. За бүгдээрээ 4 дахь тасгалаа хийцгээе. 4 дахь тасгалыг хийхдээ гуцаа нуулж аваад за аль болох одоо зузаалж өгөөрэй гэсэн үг. За ингээд за гуцаа нуулж аваад аль болох өвдгөнд ороо зузаан ивэс хийгээрэй. За өвдгөрөө ингээд тулж сууж аваад хөлөөрөө дарж өслөө. За ингээд дээшээ бослоо. За ингээд явна гэсэн үг. За дээшээ гүйцэд босхгүй хагас босч байгааг анзаарч байгаах. Тэгээд дарж боссон хөлөөрөө доошоо суун гэсэн үг. Буцахтаа. За мөн ялгаагүй хоёр талын хөлн дээрээ ээлжилж хийн. За одоо бүгдээр
зүүндээ явцгаая. Дээшээ буслаа. Доошоо буулаа. Зүүнээрээ дарж авсан бол зүүнээрээ бусаад буулгана. За. 5 дахь дасгалаа хийцгээе. 5 дахь дасгал бол суумал суулт. За хөлдөө мөрний хэмжээтэй зайнаас бага зэрэг илүү зай аваад 2 үлмийг гадагшин задлаа. За үлмийнхээ дагуу өвдгөө задлаад доошоо суун. За доошоо лав суулаа, дээшээ буслаа. За дээшээ босохдоо хажуунаас харуулъя. Өгзгөө ингээд мэдрээд чангалаад хийж болно. За энэ дасгалыг мөн ялгаагүй тийм ээ гантел бариад хөндрүүлээд хийх боломжтой. За гуйны дотор хэсэг болон өгзгний булчин руу маш сайн орж ирдэг дасгал байгаа. За доошоо суулаа, дээшээ буслаа. Суухдаа амьсгалаа авуулаа, дээшээ гаргалаа. За эдгээр дасгалуудаа та өдөрт 3 оролтоор 15-аас 20 тоогоор ингээд өөртөө тоогоо тааруулаад яг тэд дээр хийн гэсэн яг тийм заалт бол байхгүй. Гэхдээ жингээч гэсэн өөрийнхөө одоо чалалт авах чадвараасаа хамаарат нэмээд хийгээрэй. Амжилт хүсье. За булантайхан хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Star Fitness төвийн багш дасгалжуулагч Одонбаатар бидэнд хаанч хийхэд тохиромжтой хамгийн амархан анхан шатны дасгалуудаас зааж сургалаа. Мэдээж хэрэг маргааш гэж хойшлуулгүй та бүхэн маань өдөр бүр энэхүү булантайгаа хамт байж биеэ хөгжүүлээд эрүүл амьдралын хэм маягт хамтдаа суралцгаая. Ингээд үргэлжлүүлэн хөтөлбөртэйгээ хамтаагаарай.